Ава, буян гэжүү юм бэ? Буян гэжүү? Хүнийг баярлуул чадах юм бол буянтай юм бол ойлгосноо. За. Миний хүү. Найдвартай биш гэдэг дүгнэлтэнд бид хүрээд байна. Тэг та намайг хүүхдээ аваад яваа гэж байгаа. Тийм үү? Би тань бүгдийг тайлбар. Энэ тайлбар хийдэг газар биш. Би сонсдог хүн ч биш. Та надаас юу гүн надаар аа? Та надаас юу гүн надаар аа? Зайч! Ганц архичин дийлж чаддгүй газар уу? Аав хүнийг хаанч юу ч дийлдгүй юм байна. Хоёр байна. Уран сайхны кино 2 дугаар сарын 3-наас бүх кино театруудаар.